Сабатхан залуусаа дараа юм сэрүүлж байгаадаа маш их баяртай байна. Эвгүй баримтууд цуурлын 10 дахь дугаар эхлэхэд бэлэн боллоо. Нимэтхэд бүхэл бүтэн 10 дугаарын ард гарсан байна. Хөрхөн хол явсан байна. Тэгтээ бас дахиад нэгэн олон дугаар би дотроо төрүүлсэн байгаа. Тэгээд үүнээс гадна нимэтхэд юм хэм бол тун удахгүй хэдүүлээ 50,000-ын босгыг даах гэж хэлээ. Тийм учраас хэрвээ та subscribe гэж амжааг бол яг одоо subscribe орчин дээр дараарай. Тэгээд танд их найс нөхөд эсвэл хамаатан сатанд руугаа миний бичлэгийг явуулж subscribe хийлгээрэй. Тэснэрээ 2018 онд багтааж хэр олуулаа болж чадхаа харцгаая. За тэгээд эвгүй баримт руугаа орцгоё. Өмнөх эвгүй баримтууд цуурлаараа хэдүүлээ. Хүн төрөлхтний түүхэнд хамгийн нууцлагдмал үлдсэн хэргүүдийн талаар ярилцсан бол энэ удаагийн цуурлаараа хэдүүлээ. Хүн төрөлхтний түүхэндх хамгийн учрын тайлагдаагүй бичлэгнүүдийг хамтаа учрыг тайлах гэж оролдох болно. За эхний миний та бүхэнд үзүүлэх ямар бичлэг байгаа вэ гэхээр нэгэн телевизийн шууд ярилцлагын хэсэг байгаа. Энэ хүү ярилцлагын хэсэг интернетээр тавьснаас хойш одоо интернет ертөнцөөр маш хурдан тархсан байгаа. За эхлээд ямар ч байсан би та бүхэнд бичлэгийг үзүүлье. Тэгээд та нар нүдээ завчгүйгээр ямар нэгэн хачирхалтай зүйл энэ бичлэгнээс анзаарч гинүү гэдгээ хараарай. Трене 2 gange inden vi skal spille den næste kamp. Det kan godt irritere mig lidt at vi måske må nøjes med en enkelt. Nu ser vi på dem i løbet af aften. Skal de ikke træne, og så ser vi meget de kan i morgen. Og eventuelt så vil vi lægge en træning ind. Lørdag. Ар талд байгаа юм хэвчтэй ямар ч ор сураггүй алгуулж байгаа та бүхэн ч гэсэн анзаарсан бах. Энэ бүхэн тэгвэл боломжтой юу? За тэгвэл хэдүүлээ энэ бичлэгний уучрыгын тайлах гэж оролдъё. За эхлээд хэдүүлээ энэ алга болсон юм хэвчтэйний хөлний байрлалыг харцгаая. Та нар сүудрийг нь сайн ажиллах юм бол хөдлж эхэлж байгааг нь анзаарах болно. За одоо тэгвэл баг зэрэг удаашруулж харцгаая. За одоо тэгвэл жинсэн үндийн эсэн хараараа удаашруулж харахад сайн харагдах болно. Тэгэхээр хитүүлээ баг уучрыг нь олчлоо. Энэ бэлгэнд тийм юр бус юм гэж хэлээд байх юм байхгүй. Энэ бол ердөө л цаг хугацаа болон камерны үзэгний маш төгс зохицол гэж хэлж болохоор байна. За дараагийн бичлэг бол магадгүй та нарын зарим мэдэхвах харх хувцнууд гэдэг нэртэй нэгэн байгуулгын талаар ярилцвална. За харх хувцнууд гэж хэлэхээр та нарын зарим нь бол мэдж байгаа бах. Киноны хүртэл байдаг. За ерөнхийдөө энэ байгуулга нь яадаг вэ гэхээр харь гаргийн ямар нэгэн биед харсан хүмүүстээр очиж амийг нь тагиж харсан зүйлийг нь нууц хിവэрэнд байлгах одоо юм зоригтой үйл ажиллагаатай байгуулга байгаа. Гэхдээ яг амьдрал дээр энэ байгуулга байдаг үгүй бол хүмүүс мэдэхгүй. За интернет дээр бол хар хувцсуудын талаар янз бүрийн баримтууд байлээ. Тэгээд энэ хүү баримтуудаас нэг хөөрхөн дүүлэнтэй баримтыг би та бүхэнд одоо хүргэе. За миний одоо та бүхэнд үзүүлэх гэж байгаа бичлэг бол тухайн үед интернет ертөнцөд тархснаас хойш багхгүй дүүлэн нэгдэг дэсэн бичлэг байгаа. За эхлээд би та бүхэнд ямар ч хэсэг нэгэн бичлэгийг үзүүлье. Тэгээд та бүхэн дор доороо өөр өөртөө дүнэлтийг эхлээд ямар ч хэсэг хийгээрэй. Тэгээд дараа нь хамтдаа үрчгийг тайлах гэж оролдъё.
За энэ хүү бичлэг нь ерөнхийдөө шөнийн 12 цагийн үед хурдны зам дээр машины камеранд бичигдсэн дүрс харагдаж байгаа. Эхлээд хоёр хар хувцастай хүн замын эсрэг тал руу одоо бусад бүлэг одоо хар хувцастай хүмүүс рүү гүйж байгаа тийм хэсэг дүрс харагдаж байгаа. Тэгэд эхлээд интернет ертөнцийн дээр энэ хүү бичлэг маань юу гэж тархсан бэ гэхээр хар хувцнууд гэж байгуулагдаж байдсан байна. Энэ бол хар ярихны судалтын юм нууц байгуулга байна гэж одоо шууган дэдэсэн байгаа. Гэхдээ юу гэж бяцхан судалгаа хийсний эцэст энэ хүү бичлэг нь Radiohead гэдэг хамтлагийн шин цомог, шин дуугаа одоо бусдад хүргэх маркетингийн нэг хэлбэр байсан тодорхойлсон байгаа. Хэсэг хугацааны дараа хамтлагийн албан ёсны Instagram хуудсан дээр энэ хүү бичлэг тавигдсан байгаа юм. Хамтлагийнхан албан ёсны Instagram хуудсан дээр энэ хүү бичлэгийг тавих хүртэл маш олон YouTube сувгууд хүртэл энэ хүү бичлэгийг жинхэнэ байна гэж одоо мэдгдсэн байна. За ямартай ч гэхдээ энэ хүү бичлэг бол анх эхлээд хүний нүдээр харахад бол хуурамч гэж мэдгдэхээргүй үнэмшлээ хийсэн бичлэг байлаа. Тэгээ та юу гэж бодож ирсэн бэ? Энэ бичлэгийг жинхэнэ гэж бодож ирсэн үү? Эсвэл ямар нэгэн зүйл маркетинг байна гэдгийг мэдчихсэн үү? За миний та бүхэнд үзүүлэх дараагийн бичлэг бол маш олон хүмүүсийн эргэлзээг төрүүлж маш их маргааныг дэгдээсэн бичлэг байгаа. За энэ хүү бичлэгэн дээр ерөнхийдөө юу гардаг вэ гэхээр Сауди Арабын хилийн хоёр цагдаа хилийн орчим маш хачирхалтай зүйлтэй таарснаа бичиж авсан байгаа. За эхлээд ямар нэгэн дүгнэлт хийх өмнө би та бүхэнд бичлэгийг үзүүлье. Шоу. Дөвөр, дөвөр, дөвөр. Сэйбр. Лаф, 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 лаф. Нилийн эвгүй бичлэг байгаа танараас харж байгаах. Тэгээд би энэ бичлэгэн дээр бас нэлээдгүй судалгаа хийсэн л дээ. Тэгээд хүмүүс бол маш их магадлалыг гаргаж ирсэн байсан. Гэхдээ хамгийн хүчтэй гэж хэлэхээр магадлал нь юу вэ гэхээр энэ хүү одоо бичлэгнэр гарч байгаа дүрс бол шулмын одоо ямар нэгэн зан үйлийг үйлдэж байгаа
хүм байна гэдэг магадлал бол хамгийн хүчтэй явагдчихсан. Тэгээ юугаш шулмын талаар ярьж эхлэхээр та нар бол шууд үл итгэх тийм байдал руу шилжиж байгаа. Би ч гэсэн анх шулам гэдэс нь аа шулам гэж одоо байх болох гэж бодсон. Гэхдээ юугаш би та нарт аюул сони мэлгүй. Сауди Араб одоо хүртэл энэ шулмын зан үйлийг хийдэг хүмүүстэй маш хатуугаар тэнцдэг. Шулмын зан үйлийг хийх гэж оролцсон хүнтэй хуулийн маш чанга гарах хэмжээ авдаг. Юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ Сауди Арабт хин нэгэн шулмын зан үйл хийж байгаа эсвэл хийж байсан нотлохдох юм бол шууд цаазаар авах арга хэмжээ авдаг байна. Тэгэд би энэ шулмын зан үйл гэдэг зүйлийн түүхийг судалж үзсэн л дээ. Тэгэхээр Христийн мэдлснээс 600 жилийн өмнөөс хүртэл ерөнхийдөө түүх нь эхэлсэн байдаг. Тэгээд 17-р зуунд бол аюу хүчтэй гарч ирж байсан. Тэгээд одоо хүртэл Сауди Арабт одоо энэ шулмын зан үйлтэй эсрүүцэх одоо эсрүүлсэн байгууллагууд маш олон байдаг. Ерөнхийдөө яагаад вэ гэхээр Сауди Араб маань өөрөө ерөнхийдөө шулмын зан үйл энэ түүхэн холбогдсон байдаг учраас яг тэнд аюу чанга хөгцсөн байдаг гэж хэлж болно. Тэг хамгийн сонин нь юу вэ гэхээр одоо хүртэл Сауди Арабт энэ шулмын зан үйлээс болж маш олон хэрэгүүд гардаг. Тэгэд би хувьдаа энэ талаар ерөөс өмнө мэдчихэв үү? Би яг энэ бичлэг үзснээсээ хойш судалгаа хийхэд анх удаа ийм зүйл байд юм байна. Одоо хүртэл байд юм байна гэж мэдсэн. За тэгээ буцаад бичлэг рүү орцгоё. Тэгээд маш олон хүмүүс ерөнхийдөө энэ бичлэгэн дээр байгаа энэ зүйлийг бол хин нэг шулмын зан үйл хийж хагаад одоо камерт төрсэн байна гэж магадлал гаргасан байгаа. За тэгээд энэ бичлэгийн анхны хуулбар нь 2014 оны 11 сард хамяа YouTube-д тавигдсан байгаа. Тэгэд үүнтэй бараг зэрэгцээд 9 сарын 24-нд нь ямар хэрэг гарсан бэ гэхээр нэгэн эмэгтэй шулмын зан үйлд ашигладаг чулуунууд болон таринуудыг Катарын хилээр гарах гэж хагаад баригдсан хэрэг гарсан байна. Мэдээж энэ хүү YouTube тавигдсан бичлэгийг шууд тавив эсвэл хугацааны дараа тавьсан гэж үзэх юм бол магадгүй энэ хоёр хэрэг хоорондоо авцалдаатай холбоотой байж болох юм аа гэж хүмүүс ярьдаг. Тэгээд үүнээс гадна ориг бичлэгний тайлбар дээр байсан нэгэн хаягийг одоо Google Map-аар хийж үзэхээр Кувайт буюу яг Сауди Араб, Иран, Ирак гурвын голынх нь одоо хэсгээр зааж исэн. Тэгээд тэрхүү хэсгийн газрыг орчныг нь бичлэгэн дээр гарч байгаа орчинтой харьцуулахаар яг таарж исэн бас магадлыг улам одоо ойртуулж өгсөн байгаа. Тэгэд ерөнхийдөө эцсийн хэлэхэд энэ бичлэгийн нууцыг яг баттай тайлхад бол маш хэцүү байлаа. Тэгэд магадгүй миний төрүүний хэлсэн магадлал биш байлаа гэж бодоход хин нэгэн зүгээр нэгнийгээ хуурж айлах гэж байгаа үйлч байсан гэж болох юм. Тэгээд та юу гэж бодож байна? Энэ бичлэг жинхэнэ бичлэг үү? Эсвэл хуурамч бичлэг үү? За дараагийн хамстаа уучрыг нь тайлах гэж оролдох бичлэг бол хамгийн их маргааны дэгдсэн бөгөөд хамгийн олон гэрчтэй хайр яргийн бит бичгдсэн дүрсний талаар ярилцах болно. Tonight something strange happened in the skies over Arizona that still hasn't been fully explained. An event now known as the Phoenix Lights. It was extraordinary. No one knows for sure what happened that night in the skies over Arizona in March, but thousands of people saw something. За 1997 оны 3 сарын 13-ны өрөө 7 цагийн үед Arizona мужийн Phoenix хотын дээгүр үл мэдэх 5 ширхэг гэрэл удаан хөвж өнгөрсөн байгаа. За энэ хүү хэрэгтэй холбоотойгоор үндэсний харийн бид судлалын төвдөр 20 цаг 16 минутаас хамгийн анхны дуудлагыг нэгэн тэтгэртэй гарсан цагдаагийн ажилтан хийсэн байна. Тэгээд тэрхүү иргэн юуж дуудлага ирүүлсэн байх гэхээр тэнгэр дээгүүр бие хэлбэртэй 5 ширхэг үл мэд гэрэл удаанаар одоо хөвж өнгөрж байна гэсэн дуудлага ирүүлсэн байгаа. Тэгэд энэ хүү анхны дуудлагаас хойш 100 дуудлага маш олон гэрчүүдээс ирүүлсэн байна. Тэрээр нийт 700 гаруй хүмүүс энэ хүү үзэгдлийг нүдэрээ харсан гэж баталдаг бөгөөд тэдний дунд цагдаа нар, эмчнэр болон цэргийнхэн хүртэл байсан гэж байна. Зарим гэрчнэр агаар тэр 5 ширхэг бөмбөлөг хөөрж байна гэж гэрчлэдэг боловч зарим нь энэ нэг том бийтэс гарч байгаа
таван ширхэг гэрэл юм байна гэж одоо мэдээлэл хийсэн байдаг. Тэгээд бас нэг сонин мэдээлэл нь юу гэхээр энэ хүн бит нь өөрөөсөө дуу гаргахгүйгээр агаар төвлж явж ирсэн гэдэгт одоо хүмүүс бүдэрэг санал нийлдэг. Тэгээд хэсэг хугацааны дараа 22 цаг үед энэ хүү гэрлийн тоо маань 9 ширхэг болсон гэж байгаа. Тэгээд тухайн үед камертай гар утсаж гэж байгаагүй. Тэгээд бичлэгийг бол маш цөөхөн одоо хүмүүс бичиж авсан байдаг. Тэгээд тэдний нэг одоо би та бүхэнд үзүүлээ. Тэгээ би одоо та бүхэнд энэ хүү үзэгдлийг нүдээрээ үзсэн гэрчүүдийн ярианаас хүргэе. За Дайна Валентайн гэж нэгэн гэрчийн ярианаас үзэх юм бол энэ гэрч маань гэрийнхээ хашаанаас энэ хүү үзэгдлийг харсан байгаа. Тэрээр гэрлэгний анхлын том биетийн хүрээн л харагдаж исэн гэж мэдэгдэл хийсэн байгаа. Тэгээд гэхдээ том биет өөрөө нүдэнд харагдахгүй байсан гэж байна. Гэхдээ яг юу байсныг мэдэхгүйч хүмүүсийн мэдтгүүл нэг технологи байсан гэж хэлсэн байна. За, Тим Лэй гэж гэрч юуж хэлсэн байхлаа. Тэнгэрт байсан зүйл бишрмээр бас хүрдмээр зүйл байсан. Маш том сонин зүйл байсан. Гэтэ яг юу байсныг харж чадахгүй байсан. Харагдж байгаа зүйл нь бити хүрээн л харагдаж байсан гэж байгаа. Гэтэ гэрэл нь их сонин гажууд шиг гэрэл өмнө битийн гэрэл харж байгаагүй гэж гэрчсэн байдаг. Тэгээ тухайн үеийн USA Today сандар юу гэж нэгтгэсэн бэ гэхээр агаарын хүчнийхэн радар дээр ямар нэгэн биет олж хараагүй. Гэхдээ маш олон ажилтнууд өөрсдийн нүдээрээ энэ хүү биетийг харсан гэж одоо мэдээлэл хийсэн байгаа. За, гэрчүүдийн түвэл ерөнхийдөө хэлсэн нийтлэг зүйлс нь юу вэ гэхээр за энэ бол нэг том биет байсан болж таарж байна. А хоёрдугаарт юу вэ гэхээр энэ бол өөрөөсөө дуу гаргадгүй биет байна. Гуравдугаарт юу вэ гэхээр энэ биет нь агаард удаанаар хөвж явсан гэдэг энэ гурван баримт бол ерөнхийдөө ихэнх гэрчнэрээс бол гарч ирсэн байна. За, үүнээс гадна өөрийн нүдээрээ харсан Билл Грэйнер гэж ачааны машины жолооч юу гэж хэлсэн бэ гэхээр хэрвээ өмнө хин нэг харь гаргийн биет харсан гэж хэлсэн бол үлгэр тэтгэдэггүй гэж хэлэх байсан. А одоо миний харах өнцөг өөрчлөгдсөн. Гэхдээ би дэлхий дээр хамаарахгүй ямар нэгэн зүйл харсан гэдэгтээ итгэлтэй байна гэж хэлснээс гадна засгийн газар үүний хүлэн зөвшөөрөх хэрэгтэй гэж бодож байна. Энэ нь олон мянган хүн нийт цэнгэлэхэд хүл бүмний тоглолт үүсгэний дараа бидний тэр тоглолт үзээгүй шүү гэж шахахтай яг адил зүйл болж байна гэж хэлсэн байдаг. За, тэгээ үүнээс хойш засгийн газараас энэ хүү явдалд ямар ч үнэлгээ өгөөгүй бүхэл бүтэн 3 сар өнгөрсний эцэс 6 сарын 18-нд USA Today сонинх дахин албан ёсоор нийтлэл гаргасан байна. Тэгээд энэ хүү нийтлэл дээр юу гэж бичгдсэн байх вэ? 3 сарын 13-нд 100 хүн тэнгэрт аврага биетэ үл мэдэх биет хүүж байсныг харсан нь сүүлийн 50 жилд хамгийн их хүмүүсийг нухарталд оруулсан үйл явдал боллоо. Үүнд албан ёсны ямар нэгэн тайлбар одоогоор гараагүй бөгөөд засгийн газар ямар нэгэн мөрдлөг хийж эхлэхгүй байна гэж нийтлсэн байна. And now I'll ask Officer Stein and his colleagues to escort the accused into the room so that we may all look upon the guilty party. Don't get him too close to me, please. Тэгэд хэрвээ харь гаргийн бит гэдгээс арай өөр магадлалыг хайж үзэх юм бол нэг магадлалын хэм бол цэргийнхний ямар нэгэн зэвсгийн дуршил байсан байж магадгүй ма. Тэрхүү таван ширхэг гэрэл бол тийм асан гал одоо галын дүл доош бууж исэн байж болох юм а гэсэн магадлал байдаг. Тэгээд энэ хүү явдлыг баталгаажуулж одоо хэр адилхан харагдж байна гэдгийг үүсгэхийн тулд агаар дээр яг тийм галын дүлийг нисгэж үтсэн байгаа. Тэгээд энэ нь ерөөхдөө хэр адилхан харагдж байгааг би та бүхэнд зөвлөе.
Тэгэд энэ бол нэг тийм хүчтэй магадлал биш байх гэж бодож байна. Тэгэд ер нь бол хамгийн боломжтой магадлал нь бол ямар нэгэн харийн бит байсан гэдэг магадлал бараг л хүрч яах шиг байна. Тэгэд одоогор бол яг юу байсан 100% бол батлагдаагүй байгаа. Гэтэ нэг л өдөр батлагдах байх гэж бодож байна. За миний дараагийн та бүхэн үзүүлэх бичлэг бол Филиппиний нэгэн хотын гудамжинд авсан бичлэг байгаа. Энэ бичлэг бол 100% худалдаач бичлэг байж магадгүй эсвэл үнэн бичлэг байж магадгүй. Гэхдээ дүгнэлт хийх өмнө эхлээд ямар ч хэлсэн үздцгээе. Tada otak, tada mulut, tada hidung, tada otak pun. Lain aja. За та бүхэн дөнгөж сая толгоогүй хүн гудамжаар тайван алхацгааг харж байна. Тэгэд энэ бичлэг жинхэнэ үү эсвэл зүгээр нэг видео эвлүүлэг үү? Тэгэд нэг зүйл гарч ирсэн нь юу вэ гэхээр яагаад энэ хүний зөвхөн ардаас нь бичсэн байна гэдэг асуулт гарч ирсэн. Урдаас нь эсвэл хажуунаас нь бичсэн ямар нэгэн дүрс нь интернет дээр тавигдаагүй байгаа. Тэгээд би бол өөрийгөө хурам эсвэл жинхэнэ бичлэгийг яалахтаа гайвуу гэж боддог. Тэгэд хэдүүлэн ямар ч байсан толгоогүй хэсгийнх нь дүрсийг томруулаад сайн ажиглаад үзье. За тэгэхээр та нар анзаарсан бол тэр толгой байх ёстой хэсэг дээр дүрсний нэг жижигхэн гажууд л үүсч байгааг та нар анзаарч байгаа. Зарим нь анзаарахгүй гэж магадгүй. Тэгэд энэ нь болохоор юу вэ гэхээр миний хувьд би юу үүнд хийсэн бэ гэхээр энэ бол маш энгийн наацхан видео эффект. За тэгэхээр энэ хүү бичлэг нь ямарчсан хуурамч мэн гэж дүгнэлээ. За миний дараагийн та бүхэнд үзүүлэх бичлэгийг бол хуурамч гэж хэлэхэд бол маш хэцүү гэхдээ маш сонин хацгалтай бичлэг байгаа. Тэгээд ерөнхийдөө энэ бичлэгийн түүхээс ярих юм бол нэгэн одоо сурвалжлагч Малайзийн нэг нууцлаг цүн дээр очиж нэгэн ламтай одоо сурвалжлаг хийсэн байгаа. Тэгэд гол нь юу сонин бэ гэхэлэр тэрхүү ламын өөр дээрээ хийж байгаа үйлсүүд нь энгийн хүмүүс дэсвэрлэх боломжгүй гэж хэлж болохоор үйлдэл байгаа. Одоо та бүхэн харах болно. Тэгэд энэхүү сурвалжлагын багт болохоор эмч инженерүүд одоо энэхүү хацралтай зүйлийг тайлбарлахын тулд хамт одоо нэг багт явсан байгаа. Тэгээд цуг явж байгаа инженерүүд нь хүртэл энэхүү зүйлийг энгийн хүн хийх бол ямарч боломжгүй маа гэдэг дүгнэлтэнд шууд хүрсэн байгаа. Тэгээд бичлэг дээр болохоор төмрөөр мөрөөдөл нь толгоо руугаа цохоо, тэгээд буцаад толгоо руугаа цохиж тэгшилж байгаа. But first he says he must prepare his body by harnessing his chi. Are you impressed? Дараа нь хоёр жадны үзүүрэн дээр тогтоод дээрээсээ даралт учруулж байгаа тийм сонь сонь үзэгдлүүд байсан. One tiny slip and this spear could slice through his windpipe. Тэгээ одоо хүртэл энэ хүү үзэгдлийг шинжлэх ухаанаар тайлбарж ирэх чадаагүй байгаа. Тэгээ одоо бүр хамгийн итгмээргүй хэсэг рүү орцгоо. Энэ хүү лам хоол руугаа дриллер өрөмдөж үзүүлсэн байгаа. Тэгээ инженерүүд тухайн дрилний даралтын тоосч үзэхэд 200 паундаар одоо хүчтэй дарж ингэж өрөмдөж ордолж байгаа гэж одоо даралтыг хэмтсэн байгаа.
That's totally 100% real. Certainly getting through that first layer of skin. Why it's not going further, I don't know. I mean, it went through the wood. Тэгээ та юу гэж бодож байна? Энэ ламын артлихын нууц нь юу вэ? За дараагийн миний тав хүндээ ярилц зүйл бол шүдний эмчтэй холбоотой байгаа. Мэдээж хүн болгох шүдний эмчтэй очихоос айдаг тийм үү. За яг ямар явдал болсон бэ гэхээр Brand Motley гэж энэ хүн эмчтэй маань нэгэн охин нь Howard гэдэг нэртэй эмчтэй шүдний эмчтэй аваач үзүүлсэн байгаа. Тэгээд бүхэл бүтэн 3 цагийн одоо үйл ажиллагааны дараа тэрхүү ээж маань ямар нэгэн зүйл буруугаар иргэснийг ойлгосон байна. Тэгэд энэ хүү шүдний эмгэн Америкийн Флорида мужид байдаг юм байна. Тэгэд уг нь ээж охин хоёр зөвхөн нэг шүдэд ахуулахын тулд энэ хүү эмчтэй очисон байна. Тэгэ 3 цагийн дараа ээж одоо охин асуухад сүлэгч нар юу ч хэлсэн байх гэхээр танай охин чинь ямар нэгэн нэмэлт одоо эмчилгээ хийх шаардлага гарсан. Тийм учраас тайван бай гэдэг зүйлийг хэлсэн байна. Тэгэ мэдээж санаа зовсон ээж охин дээр ямар бүх зүйл хэвэн байгаа уу шалгах гэдээ очтод охин маш их айсан, маш их баламгцсан байдалтай байсан гэж байгаа. Тэгээ юу болсон гэж тэрхүү ээж охиноо аваад түрний хэсэгт очоод үзүүлэхэд нэг шүд биш бүхэл бүтэн 7 шүдийг нь сунгасан байсан гэж байгаа. Тэгээд үүгээр зогсохгүй яасан гэж охины мэдгэцнэр тэрхүү эмч шүдийг нь суулгаж байхдаа зохиж багал зуурч гэсэн гэж байгаа. Тэгээд тэрхүү ээж маань мэдээж сандраад цагдаагаас тусламжгүй цагдаад хандсан байгаа. Тэгээд дараа нь яасан бэ гэхээр Facebook дээр пост бичсэн юм байна л да. Тэгвэл чинь юу болсон гэж Facebook постыг харсан ойр хавийн маш олон эцэг эхчүүд хүүхдүүдээ үзүүлж байхдаа шаардлахгүй үед нь маш олон шүдийг авсан тохиолдол илэрсэн байсан гэж байгаа. Түүгээр зогсохгүй нэгэн өөр ээж хүүгээ тэр эмчтэй үзүүлж байхдаа ямар нэгэн зүйл буруугаар ирсэнийг мэдрээд бичлэг хийсэн байгаа. Тэгээд тэрхүү бичлэгийг одоо би та бүхэнд үзүүлээ. Тэгээд тэрхүү ээж бол энэ хүү бичлэгийг дараа нь баримт хэрэг болж магадгүй гэсэн үгнээс энэ хүүхдгийг хийсэн байгаа. Тэгэд энэ хүүхдлэр энэ ч одоо хүүхдийн саналтай биеийг нь чангаар боосныг одоо бүгдээрээ харж байна. Үүгээр зогсохгүй 16 шүдэнд нь шаардлахгүй мэс засал хийсэн тогтогцсон байдаг. Тэг хамгийн сонь нь юу вэ гэхээр эцэг эхчүүдийн хийсэн цагдаа руу хийсэн гомдолд цагдаа нар ямар нэгэн арга хэмжээ авахгүй байсан гэж байгаа. Тэгэд үүндээ эцэг эхчүүд маш олон эсвэл гаргаад чагсаалт цуглаан хийсэн ч гэсэн тэрхүү юм ч одоо ажилдаа үржлүүлж явсаар байсан гэж байгаа. Яг хөө эмчд 20 хяал өгөөгүй ч гэсэн мөнгөний торгуулийг бол ноогдуулдаг байсан гэж байгаа. Тэгэд одоо гол хэсэгт орё. Тэгээд цагдаагаас ирсэн энэ хэмжээний мөнгөний торгуулийг эмч эрүүл мэндийн даатгалаас ирсэн мөнгөөр төлдөг байсан гэж байгаа. Тэгээд та нарт бяцхан мэдээлэл хүрэхэд Америкт дунджаас доллар орлоготой хүмүүсийн төлбөрийг шууд эрүүл мэндийн даатгалаас нь төлдөг байгаа. Тэгээд энэхүү эмчдэр ирдэг одоо гэр бүлүүдийн манд хинх нь дунджаас доор олохдоо учраас шууд нийгмийн даатгалаас одоо төлбөрийг хийдэг гэсэн гэж байгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр энэ хүү эмч хэр их хүүхдийн шүд авна төдий ч нэ эрүүл мэндийн даатгалаас их хэмжээний мөнгө авна гэсэн үг. Тэгээд шаардлагагүйгээр маш олон хүүхдийн шүдийг суулгах хамгийн гол шалтгаан энэ болж таарч байгаа. Тэгээд энэ хүү эмч яасмэ гэхээр яг энэ аргаараа 10 гаруй жилийн турш нийт 4 сая амрикт доллар олсон байна. Тэгээ тухайн эмнэлгийн онлайн сайтн дээр бол маш олон эцэг эхчүүдийн ууралч бухимдсан сэтгэлдүүдийг харж болно. Тэгээ хамгийн сонин юу гэж энэ хэрэг одоо хүртэл шийдэгдэх үйлцэн гэж боддоо. За тэгээ миний өнөөдрийн та бүхэнд бэлдсэн эвгүй баримтууд сурал маань үүгээр өндөрлж гээд хэрвээ сабскрайб хийж амжаагүй бол сабскрайб орчин дээр хүчтэй дараарай. Тэгээд та бүхэн баг гэсэн таалагдсан бол лайк дараарай. Тэгээд дараагийн эвгүй баримтууд суралаар юуны талаар судалмаар байгаа комент бичээрэй. Тэгээд инстаграмаар фоллоу хийж амжаагүй бол яг одоо фоллоу хийгээрэй. Яванда сонирхолтой уралдаан тэмцээнүүд зарл болно. Тэгээд дараа дараагийн эмчлэгээр улам сонирхолтой бичлэгүүд хийх хичээх болно. Тэгээд дараагийн эмчлэгээр уулзлаа. Түр баяж таа.